Өчигдөр захирал тогооч хоёрын хүслээр биелүүлсэн. Одоо очиж хүүхдүүдийн хүслийг биелүүлье. Би хүүхдүүдийг нэг самбар дээр хүслээ бич гэж хэлсэн байгаа. Одоо очиод хүслийн самбарыг уншъя. Надаа бөмбөг. Бөмбөг л гэж юу? <laughs> Болно, болно. Надаа шинэ утас, баярлас. Бүгдөө нэг нэгээр нь биелүүлвэл хэцүү юм байна. Хичээл дууссаны дараа бүгдд нь 10 мянган доллар өгөөл болоо штэ. <laughs> Одоо хүүхдүүдийн хичээл тартал энд нэг гоё ресторан нээгдсэн байна лээ. Эхлээд юу ч гэсэн ишээ орж хамгийн үнэтэй хоолыг авнаа. <laughs> Шалихгүй юм байна. 2000 доллар л юм байна. Одоо юу ч гэсэн амснаа. Хөөе, зөөгч. Энийг авъя. Ашгүй дээ. Хоол минь ирлээ. За, харж байна уу? Гол нь амттай шүү. <laughs> За, одоо нэг амсгаад үзье. За, ашгүй дээ. Амт гэж үнэхээр тасархай байна шүү. <laughs> За, яах вэ? 2000 долларын хоол гэж бас гайгүй юм байна. Одоо хүүхдүүддээ өгөх мөнгөө бэлнээр аваад та, guys. Одоо сургууль руу нь яваад очиж хүүхдүүддээ мөнгийг нь өгье. Хурдан явахгүй бол тарлаа. За, хөдөлцгөөе. За, өнөөдөр та нарын хүслийг чинь биелүүлж байна. Энэ бүгд та нарынх. Юу ч гэсэн хүүхдүүддээ мөнгө өгч дууслаа. Одоо харьж байна. За, тэгээд лайкаа мартваа. Золинууд минь. Bye..